сайн байцгаана уу? Айл өрх болгонд аз жаргал инээд хөр бэлгсэн. Ажил хөдөлмөр хийсэн хүн болгоны амьдрал ах үе дэвтсэн шин Монгол улсыг бүтээе гэсэн үзэл санааг үнэн ба зөв намын хамт олон бид дэвшүүлж байгаа. Инкрилэн үсдэг, үнсдэг үрсийнхээ ирээдүйн сайн сайхны төлөө. Монголчууд бид нар ганцхан удаагийн сонгуульд нэг л удаа зөв сонгууль хийхэд үсээд байгаа өөрчлөлт шинжлэл шударга ёс бүгдийг тогтоож чаднаа. Ийм учраас та бүгдийг бидэнтэй нэгдэж оролцоорой гэж чин сэтгэлээсээ хүсэж байна. Мууч гэлээ, муухагаар дуудулж гаач гэлээ. Энэ бол бидний л эх орн. Энэ эх орныг өөрчлөх хөв төргөн Монгол хүн та бидэнд байгаа. Тийм учраас та бүгдийг эвлэлдэн нэгдэж, нийлж нэгдэж оролцож эх орно сайхан шинэ Монгол улсыг бүтээх агуу их хүлэлт хэрэгт нэгдэж оролцоосай гэж чин сэтгэлээсээ хүсэж байна. Нэстэ уйлаад ямиг шийдгүү, урлаад ямиг шийдгүү, ухаанаараа ямиг шийдэн шүү. Аяас? Аяас бисгийг хөгжүүлгээр алдаан нэрийг дуудуулхаар амжилт бүтээлийг дуусгахаар айсан үйлээ шинэн бий. Үйл явдлаар дүрэн өдөр хоногийг дасан алаа. Үнхээрээс ахмаар байртай хөгжөөнийн байртай. Монголчууд та бүхэндээ шинэ Монгол улсыг бүтээх энэ үзэл санаа эргэн бүрэн аз жаргалтай шинжлэх ухаанд сурсан хүчирхэг Монголыг бүтээх агуу их том үйл хэрэгт нэгдэн оролцоорой хэмээн чин сэтгэлээсээ урьж байна. Монгол хүн болгон та бүгдийг 2020 оны сонгуульдаа заавал оролцоосай гэж чин сэтгэлээсээ хүсэж байна. Ингээд үнэн ба зөв намын хамт олон манай гэр бүлийн зүгээс монголчууд та бүгдээ шинэ оны мэдлэг өгье.